Манайхан ч нөгөө биднээс хоорондоо нэг нэг явуулаад тэгээ үзэж байгаа хүмүүс ч болохоор бас ёо бөхчүүд ч хинэггүй минэггүй би хинэггүй минэггүй нэг дургуй шүү бөхчүүд тэгж лээд байгаа чи. Хамгийн үг нь бид хүн барилдаж чадахгүй. Харин хамгийн толгойг ажиллах хамгийн хэмзэг бөхчүүд хинэггүй гэл нэг тэгхийн. Оо зиндааны бөхчүүд бол хинэггүй хүмүүс юм тий. Одоо цол багтай ч гэдэг өдөөгөр тийм юм бол байдаг. Тэгээ арслан гэдэг цол авсныхаа дараа юм аа нөгөө бүр тэр хол байсан нөгөө мөрөөдөлтөй хурц гарч хүн чинь бол үнэхээр ингээл арслан гэж бодохоор л арх умарсан надад бэр амтахтаа л ерөөсөө. Цолны бэр дуустдаг. Нөгөө цолны бэр ерөөсөө дуустдаг ерөөсөө. Төрүүлдэг байхгүй юу дээрээс нь. Тэгсний төрүүлсэн чинь нөгөө бүх мөрөөдлүүд маань 24 наснда биелэгдчихсэн юм баг ч юу. Тэгсэн ерөнхийдөө амжилт муудаал ярьж байна. Тэгээ би хурж ирээл багштайгаа уулзсан чинь манай багш надад тэгэхэд амар өгнө гэлсэн. Хармаа ууж гээл тэгэл за багшаа гэл тэгсэн тэгсэн чинь. Хүний мөрөөдөл энд байхад чи энд хүрчих юм бол энэс ингээд дээр нь байхгүй учраас доошо буунуулах гэсэн дээш юм байхгүй юм чинь. Нэрэл би арслан болоод миний мөрөдөл арслан бол тэгэл арслангаар л дуусна гэж. Тэгээ дээр нь мөрөдөл байхгүй юм чинь. Тэгэл би авраг болно гэдэг юм ахиж өөртөө тийм юу гэх юм бэ? Имиж хийх юм байна гэж бод. Би хизээч өөрийгөө толинд харж үзэг харддаг юм байхгүй ерөөсөө. Ерөөдөө барзгарддаг юм чинь юугаа харах вэ? Тэгээ хүчний юм хийгээд ирэхээр бие хувраал. Бие хувраалангууд толинд жоо хардаг болоо. Тэгсэн чинь гар томроод байгаа юм шиг л цээж томроод байгаа юм шиг л бүх шоошо гарч ирээд байгаа юм шиг надад л. Тэгээд тэр үед чинь би ч одоо 27 тоо байж байгаа л. Яг нэг жилийн дараа л би аврах болсон доо. 中に入った日馬富士、左はまだ十分に入りません。稀勢の里、右の前回し、日馬富士、上手を取りに行った、出ていった、日馬富士が勝ちました。